Тавиад манай удаа бүхэнтэй энэ өдрийг бид хүр яач гис. За би одоо энд нэг гурван талчараа. Тэнийг би. Тэгээ одоо парк дээр очиж яхан гадуур тэмчиж байна. Ажлыг хийхээс өмнө миний инстаграмыг дагаарай. Subscribe хийгээрэй. Баярлалаа. Энэ бол тэргэл авч явахад авсархан тэнмэл сар гэж дууддаг амар идэгч юусоо таргалдгүй төрлийн юм. Everyone's crush. Энэ бол эмүүжин өгзөгма гэж дууддаг балер өдрөг фракцийн хөгжөгч partner in crime. Энэ бол номи шиг номой нокио гэж дууддаг инээхтэй хүн цогтөг төрлийн юм. Хамгийн жоохон нь байж хамгийн өндөр нь бас улаан геймер. Та хаан суху хамгийн дөрөнд эргэдэл хэвэн дээр суху үлээд мөнгөө өгөө тасалж аа тийш дууч харуулаа ёо хүй натхай орсон хэвэн дээр бицэн мэт иш миний мо зарим нэг ингээд торох нь ухац байгаа гэж алсын хатан дээр суугаад заримгаа идэж байна үгүй хайч наа юу За эдгээр октодыг сонирхож байгаа бид нар өлчөөч яриач. Юу яах вэ? Air Force мандгүй. Яаж шалт? No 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 no. Surprise motherfucker. За машин дараад ирсэ. Охотлаа өөрийгөө бичигүү. Ноо миний нэг их зэрэг. Нүл нэг л их малгаа өмсөн юмс. Доримен. Ибео. Тавео. Доримен. Энэ айгүй нэг тийм жижиг хасарх. Бэрэд явчихсан чи би жижиг юм биш заяо. Би дарж байна. Би жижигсэн дарж байна. Чи жижигсэн үү? Цоо авах гэдэг аа яах. Би жижигсэн боо. Фильтр ашиглаа андаач. Боо фильтр биш өө би угаасан юм уу? Яа. Тэгэхээр өглөөний 11-ээс 7 цаг хүртэл бидэд хийсэн байх нь байх. Бид хүүх тийм биш. 8 цаг хийсэн байх шүү. Өдөржингөө бид хэдийг үзс. Бид хэдийг үзсэнд баярлалаа. Бидний солирхыг үзсэнд баярлалаа. Subscribe хийгээрэй. Миний Instagram-ыг дагаарай. Энэ хоёр аль нэг нь миний Instagram харагдж байгаа. Энэ доор чиж багдгүй. Тэгээд энэ доор миний subscribe давчиг дараад лайк дараад share хийгээд найзуудаа үзүүлээрэй. Баярлалаа. За за баяртай.